Үндсэн хуулийн 1-2 дээр хууль дэвтлэхин төрийн үйлчлэгийн үндсэн зарчмыг засах. Тэгэхээр энэ төр албагч байгаа, ялангуяа энэ өндөр албагч байгаа хүмүүсээс л хууль дэвтлэх соёл эхэлнэ. Энэ хууль дэвтлэх зарчим хэрэгжинэ. Өөрөлд товчхондоо улсын хурлын танхимаас энэ хууль дэвтлэх зарчим хэрэгжинэ. Хууль хэрэгжилт эхэлнэ. А гэтэл өнөөдөр ингээд таа бүхэн хараад зөрчлөө хууль гэдэг. Зөрчлөө хуулиар улсын хурлын гишүүн юм хариуцлах хүлээлгээ хэн сонсно вэ? Байхгүй шүү дээ. Энэ иргэнийг ингэж торгуулдаа ийм аж ахуйг ингэж хариуцлах хүлээлгээд байж байгаа шүү дээ. Төрийн албаны хуулиар ийм улсын хурлын гишүүнтэй ингэж хариуцлах тооцоллоо. Энэ ерөөсөө ийм хариуцлах гэж таа бүхэн сонсно вэ? Байхгүй шүү дээ. Энд чинь хөрх юм уу? Төрийн жинхэнэ албагч нартай төрийн наримчлал дээр сахад яамны жирийн мэрэгчлүүлэлт албагчтай хариуцлах тооцдаг тий? Зэрэг дэвийн бууралдаг төрийн албанд эргэж орохор халтгай хуулиуд байна шүү дээ. А тэгвэл Монголд өнөөдөр төрийн өндөр алба гэдэгт ордог. Өөрөөрлөс сонгогдож томилогддог төрийн өндөр албан шалтгаан 200 гаруй хүмүүс байна. А энэ хүмүүстэй хуулийн хариуцлага ярихаар байхгүй. Алаг цог ажилддаг уу? Тэгэхээр энэ хүмүүстэй бие даасан хуулийн хариуцлагыг тустай хуультай болох хэрэгтэй Монгол улс. А энэ хүмүүс энэ хуулийг хэрэгжүүлж, энэ хуулийг сахин биелүүлж Монголд хуулийн алагчлалтгүй шударгас тогтно гэж би бодож байгаа. Ер нь бол нөгөө тэнгэр оройноос цэлмдэг айдл хариуцлага гэж юм дээрээсээ явна. Хууль дээлх зарчим, хуулийн хэрэгжилт гэж чинь тэднэр өөр өөр үлгэрлэх хэрэгтэй байхгүй да, харуулах хэрэгтэй байхгүй да. А гэхгүйгээр яаж хэрэгжих юм бэ? Нэг а дээрэс нь энэ хууль бол би бодоод байгаа. Нэг гуталчин гуталхааны бариад хөл өгдөгөд байгаа гуталчин мэддэггүй. Гутлыг өмсч үхэн л илдэг гэж үгдэг. А тэрнтэй адилхан улсын хурлын батлан гаргач хууль хаанаа бодоод байгаа, хаанаа болох гээд байна гэдгийг чинь энэ улсын хурлын гишүүд өөрсдөө мэддэг юм а. Батлангуутаа мартчихдаг. Тэгэхээр энэ хуулийг хэрэгжүүлээд явж байгаа жирийн төрийн албач нар энэ зовлон гэнэ ойлгодог. Энэ хуулийн үр шимийг хэрэгтж байгаа иргэд аж ахуйн нэгжүүлэл хилдэг юм аа. Энэ утгаараа иргэд хуульч иргэн холбоотой байх хэрэгтэй. Тэгжээд бодит амьдрал дээр хэрэгждэг хуульч ус ш хэрэгждэггүй хуульч юу? Хэвлсэн цааснаас ч үнцэнгүй зүйл байхгүй да. Тэгэхээр би бол одоо жихэн Монгол улсын хууль хэрэгждэг хууль шийдвэр. Уран гой үг биш. Хууль гэдэг чинь уран цохол, утга цохолын хиллэг биш. Энэ бол асуудал шийддэг байх хэрэгтэй. Хүмүүс өмнө тулгамдаад асуудлыг шийддэг хууль зүйл байх хэрэгтэй болохоос ш хэрэгждэггүй таарах. Үндсэн үйлдэл чи бичсэн ш. Улирал тутам ягаад Монголсын хуулийн хэрэгжлийн тал дээр ерөнхий сайд нар мэдээл олон нийтэд хийж болоогүй. Хажуудаа хууль зүйн сайдаа хийж байгаа л ярил л да. Та нарын энэ хаврын чулуунаараа батлсан тэдөөд батлсан байна улсын хурлын эрхэм гишүүдээ. А эндээс тэд чээ хэрэгжиж байна. Эн чинь болохгүй байна. Энийг би намрын чулуунаар ингэж засуулна гэдээ ягаад мэдээл хийж энийг хийхэд ямар юмны төсөө мөнгө хэрэгтэй. Энийг хийх зүгээр санаачлал хэрэгтэй л байсан байхгүй. Тэгэхээр одоо жоохон ийм юм руу Монголын төр явъя. Дараа үе ерөнхий сайд нар одоо энийг сайнараа л үү би хэлээч штэ. Энэ хуулийн хэрэгжлэлт, хууль дээдлэх ёс гэж юм чинь дээрээсээ л юм. Энэ ерөнхий сайд энэ албан шатлыг энэ ажлыг хариуцж байгаа юм. Өөрөөрөө хад үйл хэрэг ажиллаараа хариуцна. Би хэн нэгэн тодорхой тэр нэгж ярих байл энэ 30 жил дэс бүх ерөнхий сайд дээр хамаатай. Тэр ингэж цааша зөв жишээг тогтно. Нэг зөв жишээг тогтчвал дараа дараагийн ерөнхий сайд дээр чинь шаянд хийгээд хэлдэг юм уу гэстэй. Тэр би энэ юм руу яваасаа гэж хусж байгаа. А нөгөө талдаа хүн эцэг гшэн хүүхдээ төрөөс хүүхдээ төрүүлээд орчдөг үстэй. Тэр ч өсөгдөг, бойжулдаг тийм үү. Хүн болтол нэгэ тордддаг, асардаг. А яг тэрнтэй адилхан улсын хурал гэж хуулийн батлангуутаа мартчихдаг гэж болохгүй шүү дээ. Тэр утгаараа бид нар би жишээлбэл урд нь зөөлөх байхдаа нийтийн сонсголын хууль гэдэг хуулийг улсын хурлаар батлуулж ирсэн. Тэгээд энэ дотор бол хууль тогтоомжийн сонсгол гэдэг нэг юм байна. Тэрний үгээр хуулийг батлагдхаас өмнө төсөл хэлбэртэй багт нь олон нийтээр хилцүүлдэг бай. Тэр эрдэмсэн судлаачдын оролцуулдаг бай. А тэгжээж хуулийн цэцлийг улсын хурлаар батлдаг гэсэн. Хоёрдоо батлсан хуулийнхаа хэрэгжилтэнд 2 жил тутам улирал тутамд юу хяналт тавиад эргээд засгийн газраас юу асуулга тавьдаг, ерөнхий сайдаас асуулга тавьдаг, хууль зүйн сайдыг дуудаж асуулга тавьдаг юм бай гэдэг хууль өгсөн. Харамсалтай нь энэ хуулийг хэрэгжүүлэхгүй юм. Тэгэхээр баг нийтийн сонсголын хууль дээр ийм байгаа байхгүй өнөөдөр их хурлын гишүүд мэдхгүй тууж байна. Яг цагаат л хэрэг. Тэгэхээр одоо энэ улсын хурлд байгаа хүмүүс жоох нэг юм хууль гадралтай хүмүүс юм байна. Хууль гадралтай хүмүүс. Ийггүй л энэ их хурл гэдэг чинь өөрөө хууляа мэдхгүй гаргасан хуулийн зүгээр цаас болоод байна л шүү.